За, аав ээж нарын дунд байдаг нэг том асуудал байдаг шүү дээ. Яаж хүүхдээ ном уншдаг болгох вэ? Тэгвэл энд нэг юм хэрэгтэй мэдлэг мэдээлэл өгөх гэж шүү. Юу гэхээр яг бидний үеийнхэн чинь болохоор ном уншдаг төрлийн хүмүүс биш. Аз болоход манай хүүхдүүд ном уншдаг ийм үе гарч ирж байгаа байхгүй. А яагаад аз болоход гэж юм гэхээр манай том хүүг төрж явах үед Дин за цондоолоо цүндээлээ гээд ийм комик те баг бидний үед бол анх баг анхны <laughs> комик гарч ирсэн. А тэрийг авч өгж уншуулдаг байсан. Хаяа очингуут дуусчнаа тэр нь зовлонтой айгу ховор. Тэгээд тэгээ одоо бодоод байхад манай одоо том хүү ч гэдэг юм уу бидний үеэс үеийнхнаас арай илүү ном уншдаг, арай илүү академик болоод байгаад баярлж байгаа. Тэгээд юунаас болсон юм бэ гээд бодохоор одоо эхнэр бид хоёр ер нь багад нь ийм айгу сонирхолтой зурагтай, цөөхөн үгтэй, дээрээс нь айгу хэрэгтэй мэдээллүүдийг шингээсэн. А дээрээс нь ингээд уншихаар айгу хурдан нэг ард нь гарч байгаа шүү дээ, нэг үр дүн гараад байгаа. Ийм комикууд ер нь хүүхдүүдэд айгу нөлөөлдөг болоо даа гэж хоорондоо ярьдаг байхгүй. Миний л мэдээгүй бас нэг мэдээлүүд тэгэхээр нэр сэтгүүлээ үз та. Нөгөө цондоолоо цүндээлээ энэ замаа National Geographic Kids гээд алдартай одоо дэлхийн сэтгүүлийн байгаль хамгаалагч шинжлэх ухаанч дүр гэдгээр шалгараад тэгээд англи монголгүй ингээд гараад байгаа нь үнэхээр бас чинь дэлхийн хэмжээний дүр болцсон байж штэ гэж бахархмаар сэтгэл төрж байна. За, тэгээ эцэст нь хүүхдүүддээ зөв дадал мэдлэгийг л бэлэглээд байгаарай.